За сэтгүүлчид та бүхэндээ энэ өдрийн мэндийг одоо дахиад хүргье. Өнөөдөр одоо Арц намын шинжилгээ хөтөлбөрийн зүгээс за олон нийтэд болон одоо та бүгдээр дамжуулж намынхаа нийт гишүүдэд бас хоёр зүйлийн асуудлаар байр сууриа илэрхийлж мэдээлэл одоо хүргье гэсэн байдлаар өнөөдөр хэвлэлийн уралдыг зарласан юм аа. За нэгдүгээрт бол та бүхэн мэдчихэж байгаа. Бид нар одоо өнгөрсөн хугацаанд энэ Монголын төрд намд өөрчлөж байгаа, намын удирдлагад гарчаад байгаа найдварч нөхдүүдээс яаж одоо салах вэ? Энэ нам улс төрийн байгууллагууд яаж одоо шударгаас нутгах вэ талаар одоо бас байр суурь илэрхийлж санд шаардлага гаргаж одоо ингэж өнгөрсөн хугацаанд одоо ингэ тэмцэж ирсэн. За энэ ажлаараа бид нар бас өнгөрсөн 7 сард бас намынхаа орон нутгийн байгууллагуудад ажиллаад ирлээ. 6 аймагт одоо энэ өнгөрсөн 7 сард ажиллалаа. Төв аймаг, Дундгов, Аранга, Үрх ханга, Гоолтай гэх мэт одоо аймагуудад ажиллаад ирсэн. Тэгээ манай намын гишүүдийн байр суурь одоо санал хүсэл шаардлага ямар байгаа талаас та бүхэндээ бас мэдээлэл өгнө. За хоёр дахь одоо гол асуудал байгаа. Өнөөдөр Монголын нийгмийн одоо өмнө одоо үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг хэлцэж байна. Улсын их хурлын нэр бүхий гишүүдийн өргөн барьсан санаачсан үндсэн хуулийн өөрчлөлтийг хүсэж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс одоо өргөн барьсан санал байгаа. Тэгээ энэ үндсэн хуулийн хэлэлцүүлэг өөрчлөлтөд Монгол одоо улс төрийн намууд, парламент суудалтай суудалгүй намууд, дээрэс нь энэ олон нийтийн төрийн бус байгууллагууд бүгд одоо идэвхжүүлэн оролцож одоо санал бодлоо одоо тусгаж ажиллаж байна. За энэ харамсалтай ганцхан ардсан намын удирдлагууд энэ үндсэн хуулийн асуудал огтхонч ач холбогдол өгөхгүй байна. Аль бие усны ямар нэгэн байр сууриа ажил хэрэг саналж боловсруулаагүй байна. Тийм учраас одоо энэ ардсан намын шинжилгээ хөтөлбөрийн зүгээс бид бүхэн энэ үндсэн хуулийн асуудал дээр намынхаа гишүүдэд хандаж ер нь намын одоо орон нутгийн байгууллагуудын гишүүдээс өгсөн саналыг та бүхэнд ингэж хүргэхээс аргагүй болж байна. Уг нь ардсан намаар дамжаад бид байр суурийг илэрхийлэх ёстой. Гэтэл одоо энэ нам гэхээс илүү намын удирдлага байгаа нэг хэдэн бохирдсон улс төрчид авилгад авцсан нөхдүүд энэ үндсэн хуулийн асуудал хэлцэж байхад намынхаа ажил хийхгүй алга болцсон. Одоо манай намын дарга Эрдэнэ гэдэг нөхөр бол үндсэн хуулийн асуудал хэлцэж байхад намынхаа хурлыг хийгээд ажлын хэсэг ажиллуулад хурлаа хорлуулж намынхаа гишүүдийн саналыг авч боловсруулж аль бие усны санал хургуулж байгаа оронд гадагшаа зугаалаа явуулдаг. Эсвэл уул аваад дахиад ингээд алга болчдөг. Хуулийн хариуцлагагүй хандж байгаа. Тийм учраас өнөөдөр бид одоо санал бодлоо энэ намын залуучууд илэрхийлэхээс аргагүй байдалд хүрсэн. За үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал дээр өнөөдөр яг уу маш олон саналууд яригдчих байна. Зарим асуудлуудыг дэмжиж байгаа, дэмжихгүй асуудал байгаа. Тэгэхдээ энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн одоо энэ хурлын гишүүдээс өргөн барьсан төсөл тэгээ намын байр суурийг хараад байхад энэ хариуцлагын асуудлыг ерөөсөө ярихгүй байна. Өнгөрсөн энэ 30 жил улс орон хөгжөөгүй болохгүй бүтэхгүй болон тогтолцоотой байсан юм шиг бас ингээд энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг өөрчлөлт энэ бүх юм засагдах юм шиг ярьж байна. Гэтэл яг үүндээ энэ тогтолцооноос гадна хүний асуудал байна. Өнгөрсөн энэ 30 жил энэ улс төрд хоёр намаар дамжиж төрийн өндөр албан тушаалд ажилласан хүмүүс бол нэг ч удаа хариуцлагын асуудал яригдчих байгаагүй. Одоо та бүхэн авилгын асуудлыг мэдчихэж байгаа. Үе үеийн засгийн газар их хурлын ажиллаж исэн хүмүүс бүгд авилгын асуудалд холбогддог. Гэтэл өнөөдөр авилгын асуудал дээр хэн гэдэг ямар өндөр төрийн өндөр албан тушаалтанд хариуцлага хүлээсэн бэ? Нэг ч хүлээгээгүй. Өнөөдөр Монгол Ардын намын их хурлын гишүүд жидүүгийн асуудалд холбогдсон. Засгийн газрын гишүүд концесс гээд маш олон хэл хавлын асуудалд холбогдсон байдаг. Төрийн өндөр албан тушаалтнаас гадна зүгээр л төрийн
нэг байгууллагын хилцээ дараа гэхэд тэргүүмээр арилгын хэрэгт одоо холбогдоод авсан нотлогдсон байдаг. Тэг ямар хариуцлага үлээсэн бэхээр цонхосоор хариуцлага авах хэрэггүй. Тэргүүмээр арилга авчаад 40 сая төгрөгөөр торгуулаад өнгөрөх гэдэг бол энэ одоо Монголын ард түмнийг доромжилж байгаа юм уу? Эсвэл бол Монгол арилга байх ёстой гэж үзэж байгаа юм уу? Ийм л асуудал болчиход байна. Тэгээ өнөөдөр Арц намын залуучуудын зүгээс энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нэг одоо заалтыг санаачлаг гаргаж санд боловсруулж оруулж байна. Энэ бол үндсэн хуулиндаа бид нар авилгын эсрэг энэ заалтыг бол оруулъя. Яагаад заавал үндсэн хуулиндаа оруулж байгаа юм бэ гэхээр өнгөрсөн одоо 20-30 жилийн авилгатай тэмцэх газар авилгын тухай одоо эсрэг маш олон бичгээр гарсан байдаг. 1996 онд авилгын эсрэг хуулийг баталсан Монгол улс. 2006 онд бас дахин шинжилэн баталсан. 2002 онд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр гэж баталсан. За авилгатай тэмцэх газар байгуулагдаад 2007 онд байгуулагдаад өнөөдөр хүртэл 12 дахь жилд ажиллаж байна. Гэтэл авилга буурсан уу? Огтхож буураагүй. Харин ч эсрэгээрээ Монгол улсын авилгын одоо энэ үзүүлэлтүүд өссөн байдаг. Төрийн өндөр албан тушаалтнаас ахуулаад анхан дунд шатандаа хүртэл авилгад идэгдсэн байна. Монголын төр. Улс төрийн намуудын удирдлагад авилгач нар одоо үүссэн байна. Тийм учраас энэ ард түмнэрээ нийлж энэ авилгатай тэмцэхгүй бол Монгол улсад шударгаас тогтохгүй. Монголын ард түмэн энэ авилгын хэрэг дээр онцгой анхаарал хандуулах цаг болсон. Өнөөдөр Монгол төрийн хорт авдрал авилга болчиход байна. Тийм учраас одоо энэ авилгатай тэмцэх асуудал бүх нийтээрээ бол одоо тэмцэх ёстой гэсэн юм байр суурийг илэрхийлж байгаа. Тэгээд энэ Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн юм санаачлалыг бол одоо энэ Арц намын залуучдын зүгээс санаачилж байна. За та бүгдтэй уншиж танилцуулъя. Бас тараасан байгаа. За Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл. За Монгол улсын үндсэн хууль дор дурдсан агуулгатай дараах зүйл хэсэг нэмсэх бай. 1. 46 дугаар зүйлийн 4 хэсэг. Сонгогдсон болон томилогдсон төрийн албан тушаалтан авилга албан тушаалтын гэмт хэрэгт холбогдсон тогтоогдвол ард түмний нийтлэг эрх ашиг төрийн эсрэг гэмт хэрэг гэж үзэж хуулийн хатуу хариуцлага тооцлоо. Гэсэн ийм заалтыг бол үндсэн хуулиндаа одоо тусгая гэдэг саналыг одоо энэ Арц намын шинжилгээ хөтөлбөрийн залуучдын аль бие усаар гаргаж байна. Энэ саналаа бол энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн ажлын хэсэг одоо тэр хүмүүст бол одоо аль бие усаар бүргүүлнэ. Яагаад залуучууд заавал ингээд энэ хуулийн заалтыг санаачилж байна гэхээр өнөөдөр улс төрийн намын удирдлагууд авилгач нар үйлдэлсэн байна. Альч нам ялгаагүй. Монгол ардын нам, Арц нам. Манай намын удирдлагын нөхдүүд одоо эрдэнэгээс ахуулаад бүгд энэ авилгын хэрэгт одоо хардагдаж холбогдож ингэж явсан хүмүүс. Энэ хүмүүс бол энэ одоо авилгын эсрэг одоо санаачлага огтхон гаргахгүй байна. Энэ Монголын төрөнд хариуцлага бий болох талаар огтхон санаачлага гаргахгүй байна. Тийм учраас бол бид нар өөрсдөө энэ саналаа гаргахаас аргагүй болсон. За авилга бол ерөөсөө энэ тусгай тогтнолын эсрэг гэмт хэрэг. Авилга бол хүний эрхийн эсрэг гэмт хэрэг мөө. Авилга бол энэ хөгжил дэвшлийн эсрэг гэмт хэрэг мөө. Авилга бол байгаль орчны эсрэг гэмт хэрэг мөө. Ерөөсөө авилгыг энэ Монгол төрөөс зайл байхгүй болгож энэ авилгатай тэмцэхгүйгээр Монгол шудраг ос тогтоох тухай яриад нэмэргүй болсон. Хөгжил дэвшлийн тухай яриад нэмэргүй болсон. Хариуцлагын тухай яриад нэмэргүй болсон. Тэгэхээр бид нар бол энэ үндсэн хуулиндаа тусгаж авилгатай тэмцэх тусгай хөтөлбөр гаргаж тэмцэх айшгүй шаардлага үүсэж байна. За дараагийн асуудал. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөс гадна энэ улс төрийн намуудад бас хариуцлага бий болгож энэ улс төрийн намуудын санхүүжилтийг ил тод болгож авилгад идэгдсэн энэ хуучин улс төрчдөөс сад чадаагүй нөхцөл энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь бас төдийлөн үрдэнд хүрэхгүй болов гэж бодож. Тийм учраас үндсэн хуулийнхаа өөрчлөлт заавал энэ авилгатай холбоотой асуудлыг оруулж үндсэн хуулиудаа суулгаж энэ авилгад холбогдсон улс төрчдөө хатуу хариуцлага тооцож тэр үндэслэгүүгээр хөрөнгөцсөн тэр хөрөнгөний хураадаг хариуцлага тооцдог энэ юм хийжээж цаашаа явахгүй бол ахаад байдаг байдлаараа хариуцлагагүй нэгж үргэлжилж гэдэг ийм байр суурийг илэрхийлж байгаамаа. Тийм учраас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийг санаачилсан.
За мөн Ардсан намын шинжилгээний хөтөлбөрөөс энэ намын дүүрчээ дараа ус төрчдөө хариуцлага тооцох асуудлыг яриад бас явж байгаа. Тэгэхээр за Эрдэнэгээд одоо манай намын даргын гэмт хэрэг айлах толбогдсон хэргийг одоо өнгөрсөн 6 сарын хугацаанд бид нар чангалтай ярьсан нийгмийн одоо гол сэдв болж яригдсан. Энэтэй холбоотойгоор бид нар одоо орон нутагт Эрдэнэ намын дарга офицер 15 үндэслэлийг гаргаж орон нутагт ажилласан. За орон нутгийн намын гишүүд маань бол одоо хүлээж авч, дэмжиж энэ намаа өөрчлөх шудраг ус тогтоох тал дээр бол олон санаачлалыг бол гаргасан. Энэ талаар одоо манай намын бусад энэ гишүүд одоо аймгийн төлөөлөлд маань тав удаас одоо мэдээлэл өгнө. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цаг зав гаргаж ирсэн сэтгүүлчтэй. Үүний өмнө бид бүхэн шинжилгээ хөтөлбөрийн залуучууд маань бас ямар үйл ажиллагаа явуулж байгаа өнгөрсөн хугацаанд хийсэн товч танилцуулгыг хүргэх зүйтэй хаа гэж бодож байна. За өнгөрсөн хугацаанд бид бас Ардсан намын удирдлагуудад тавих ухсрах 15 шаардлага гай зүйлийг бид нар гаргасан. Энийхээ дагуу бид нар 21 аймагт тухайн шаардлагыг хөрвүүлсэн. Тэр хөрвүүлсэн шаардлагын 21 аймгийн төлөөллүүд бид нартай бас холбогдож өнгөрсөн хугацаанд бид нар 6 аймагт ажиллаад ирлээ. Энэ 6 аймаг маань Төв аймаг, Дунгол, Баян онгор, Үранга, Аранга, Гой Алтай гэсэн 6 аймагт бид өнгөрсөн хугацаанд ажиллаад ирлээ. За энэ ажилласан хугацаанд гишүүдтэй уулзалтан дээр ерөөсөө нэгдсэн нэг суурь зарчим дээр бид нэгдсэн гишүүдийн санал хүсэлтийг бид авлаа. За тэр маань юу байсан бэ гэхээр ерөөсөө уулзсан гишүүдийн гол ярьж байгаа юм бол намын их хурлыг яавалтай хуралдуулъя. Бид бүхэн гар бие оролцъя. Гарын үсгээ цуглуулад явах нь явъя. Гар бие оролцох болохгүй бол хотод очиод бид нар хурал цуглааныг хийя гэдэг байр суурин дээр бол ерөөхдөө явсан. За тэгээд манай шинжилгээ хөтөлбөрөөс үргэлжлүүлээд бид нар бас ойрын хугацаанд үлдсэн аймагуд дээр бас ажиллагаар төлөвлөж байгаа. За тэгээд энэ ашигт бас дурдаад бид бүхний дэмжиж байгаа гишүүдтэй бас баярлалаа, талархлаа. Очоогүй аймагуудынхаа гишүүдээр бид бүх удахгүй очих болно. Бид нар бас ярьсан санал хүсэлтийн бас ажил болгох гээд бид нар санцуу шамжлаад ингээд үйл ажиллагаагаа эхлээд явж байгаа шүү гэдгийг бас бид бүхэн мэдээлэх гэсэн юм аа. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би Үранга аймгийн Ардсан намын аймгийн намын гишүүн Рүүдогийн Алтан гэрэл гэж байгаа. Мөн одоо аймгийн нам дээр 2 жил гарсан аймгийн намын дэд дарга тэгээд намынхаа үйл ажиллагааг өдрөдөн зохион байгуулж явж байсан хүн. За тэгээд одоо Эрдэнэ манай намын дарга Эрдэнэ одоо удирдлагаас болоод одоо өөрийнхөө ажлыг одоо намынхаа аппаратын ажлыг Эрдэнэ одоо өөрийнхөө өмнө намдаа тавьсан. За тэгээд сая 6 сарын 19-нд Эрдэнэ одоо Уранга аймагт очиж намынхаа гишүүдтэй уулзаж ажилласан. За ихтэй бол ер нь бол одоо би энд 3 зүйлийг хэлж байгаа. Ер нь Эрдэнэ дээр бол тайзан нүрэн зааланд хөнгөө тийм уулзалт. Үнэхээр Эрдэнэ даргаыг бол намынхаа гишүүд бол хүлээн зөвшөөрөхгүй байна. Бид хүлээн зөвшөөрөхгүй байна. Түүний бодлого үйл ажиллагаа бол буруу байна гэдгийг бол одоо энэ үйл ажиллагаа бол харуулж байгаа. За эхний хэлж байгаа зүйл бол Эрдэнэ дарга бол юусэн намынхаа гишүүдийг хөөдөг нь бол үний юм байна. Намынхаа гишүүдийг бол цагдаад өгдөг нь бол тодорхой. За энэ үйл ажиллагаа бас над дээр ихад хэрэгжсэн. Би одоо Эрдэнэ даргаыг одоо сөрөг юм ярьдаг. Энийг одоо цагдаа заавал өгөө. Цагдаагаас ирээд намайг 2 цагтаагийн залуу дамжлаад ирэхгүй байна. Дуудаад ирэхгүй байна гэж цагдаа дараа бичиж гаргаж өгсөн. За Эрдэнэ үйл ажиллагаанд дээр чи одоо чагсаа цуглаа гэж чамайг ийм мар торгоно. Ингэж айлгаж хичээгээд энэ зөндөө юмсан. Би тэрнээс найлбар одоо Эрдэнэ даргатаа үгээ хэлсэн. Дооцсон онороо байр зогссон. За энэний дагуу Эрдэнэ одоо намайг хүрэлцэхгүй юм болгочих. Алтан жишээ юм өстой хүрэлцэхгүй юм гэдэг Эрдэнэ намайг тэгж байгаа. Тэгэхээр өөрөө одоо улсын хурал дээр одоо ард түмэн бүгдээрээ харж байгаа. Бүх хүмүүс харж байгаа. Мэн голдыг яаж хамгаад, мэн голдын төлөө орж яаж зогсныхоо төлөө намаа бүлэггүй болгож байгаа шүү. Энэ Эрдэнэ. Тэгээ өөрийнхөө бүлэгдээс 2 гишүүнээ хөөгд одоо нөгөө 2 гишүүн нөр нам болоод ирсэн. Ийм байдлаар намаа хахад намынхаа гишүүдийг хөөж, намынхаа гишүүнийг ардын намын хүн цагдаа өгөх шоронд орох юм зорилгоор ингэж хийдэг. Сүүлдээ бүр алах зорилгоор ч одоо хийж магадгүй зорилго. Ийм агуулж яана гэдэг хэлэх гэсэн. Хоёр дахь зүйл нь Эрдэнэ болохгүй байгаа зүйл. Дөрмөө бакалж өчөж байна. Би ерөөсөө энэ дээр дураад байна. Дөрмөр бол дотоод сонгуулиас оруулсан бид нар хандвар одоо татвар өгдөг. Татвараас уусан мөнгийг бол одоо ингээд
заавал намын тухайн чиглэлд хуульж өгдөг байдаг. Манай намын дүрмд байдаг. Энэ дүрмөө биелүүлэхээр намын санхүүжилтийг тухайн орон нутгийн анхаарчныхаа намын санхүүжилтийг өгдөг дээрээ аваад идчихдэг гэсэн. Дээрээ аваад наргиц зэмлдэг болсон. Одоо түрүү ярьж аялал зугаалга аваад тахлаанд хэрэгждэг болчих. Намын санхүүжилт, намын үйл ажиллагаа, намын гишүүн рүүгээ хандсан үйл ажиллагааг тэдний оюун санааг эгээр боловсрол юусоо анхаарахгүй байна энэ хүн. Энэ хүн юунд толгоч вэ? Юуг дагаад байна? Ямар зорилготой болчих вэ гэдгийг хэлэх гээд. Энэ хүний үйл ажиллагаа зорилго юусоо болохгүй байна гэдгийг хэлэх гээд. За урд дахь миний хэлэх гэж байгаа бас санаа бол Атбагцтай холбоотой. Манай Үрхангай аймгийн Үр Хангай аймгаас 3 удаа улсын хурлд сонгогдсон намын лидер Ардсан намын лидер энэ хүний үхэл төрийн ордонд босоо төрийн ордонд одоо үнэхээр одоо тусгаан багтаа газар хүн амьсгалц 30 битүүлгээр амьсгалц. Тэгээ энийг бид нар одоо гишүүд бид нар намын хүмүүс бид нар юу гэж бодож байгаа вэ гэхээр энэний одоо шүүх шинжилгээ гардаг. Энэний үйл ажиллагаа тодорхой болдог. Одоо энэ яг үнэхээр хүмүүсийн аав амжилтаар бол зориг ихний хэрэг ардлаас болдог. Бас л юм учир төлөв болж байна. Хамгийн гол үйл ажиллагаа нь энэ эрдэнэ дарга энэ намынхаа гишүүнийг, намынхаа хүнийг, улс төрийн нийгмийн улс төрийн зөвлөлтөө хүнийг төлөө нэг ч удахгүй байна. Зөвхөн өөрийгөө хамгаалсан би ялаагүй намайг яасан гэж сошиалаар яаж яана гэдэг үгийг телевизээр ярьсан. Гэтэл энэ дээр өчнөө олон асуудал, өчнөө олон хүмүүс комментчаа санаа авахар хүмүүс өгж байгаа. Нэг ч удаа энийг ажил болохгүй нэг ч удаа санаач энэ хүний төлөө энэ олон нийтэд ил болохын төлөө намынхаа гишүүний хөндлөлтөө явах энэ хүн төлөө зүгсдэхэд хангай байна. Энэний төлөө ажиллахгүй байна. Яагаад ажиллахгүй байгаа юм бэ? Яагаад ийм үйл ажиллагаа хийхгүй байгаа юм бэ? Намын олон мянган гишүүд Үр Хангай намын гишүүдүүд асууж байгаа. Ийм учраас би эрдэнэ даргыг огцроо. Эрдэнэ дарга бол одоо хүн хэлдэг шүү дээ. Хог хэрэггүй болсон зүйлээ ерөөсөө өөрт хэрэггүй байгаа зүйлээ хог навш гэж үздэг юм. Тийм учраас би эрдэнэ даргыг одоо энэ бүтэхгүй навшоо энэ бол эрдэнэ дарга ажилласан нам байгаа бол нэмэргүй байна гэдгийг эндээс хэлэх гэсэн юм аа. За баярлалаа. Заасан бицхан уу Гүрэнгийн арчсан намаа гişүүн бат. За бид сая хэмжлэг хөтөлбөрөөр 6 аймаг боллоо. Тэгээ 6 аймгаар явж байхад бол гişүүд маань бол эрдэнэ дарга зориулж бол 3 зүйл гэсэн. Тэгээд амжилж хэлье. Нэгдүгээрт бол одоо эрдэнэ даргын арга барил гэдэг юм уу, аймаг бүргийн арга барил гэдэг юм уу, нэг тушаал гаргаж түүнийг хөөдөг, ажлаас нь одоо яг адилхан гişүүдээс сонгогдсон намын дарга нарыг бол одоо ажлаас нь чөлөөлдөг юм тушаал гаргадаг. Энэ хэлбэр нь бол одоо орон нутгаар бол зөндөө гарч байна. Жишээ нь бол Төв аймаг дээр бол аймаг бүргийн эдгээр болон төлөөлөгч нөхөр аймгийн намын дарга гаргасан. Тэр нөхөр одоо тушаал гаргаад сумын намын даргыг одоо ажлаас нь чөлөөлж яадаг. Тэгээд бас нэг үүрэг гүйцэтгэж гэдэг нөхөр тавиад энэ намыг хаглаад бутгаад ачиж яадаг. Ийм нөхцөл байдал бол хэрэгс хитэрж байна. Тийм учраас одоо энэ нөхцөлөд аваад энэ арсан намаас өтөргөн зайлдаг юм уу эсвэл одоо өөрсдөндөө арга хэмжээ аваад энэ албан тушаалаа өгөөч гэдэг ийм зүйлийг бас хэлүүллээ. За хоёрдугаар гэвэл одоо энэ нэг юм жишээ тогтож байна. Одоо жишээ нь Төв аймгийн гаралтай мега инкод гэдэг хүн бол албан тушаалаас яаж их зургалж ялаа. За тэгээд чинь хууль байхгүй, юм байхгүй гэсээр үлдчихсэн. Үлдэх гэж оролдож байсан боловч одоо хууль гаргаж огцруулж байсан. Тэрийг бол одоо бүгд санаж байгаа. Гэтэл одоо эрдэнэ гэдэг хүн бол одоо тэр дүрмийн заалтан дээрээ өөрөө бол одоо тэр хаана зассан гэдэг ямар нэгэн байдлаар засаж шүүхэд дэж бүтгүүлснээр бол өөрөө огцруулах тийм дүрмийн боломжгүй болчихж байгаа. Тэгвэл бол заавал чамайг огцруулна гэж намын гишүүд. Яаж огцруулах юм? Одоо гарын үсэг суглуулах хэрэгтэй юм уу? Бид эсвэл бол ирээд энэ чагсаа цуглаа хийх хэрэгтэй юм уу? Та нар урайлаад яваач гэж. Тэгэхээр бид нар бас намын энэ дотоод хурц байдлыг бас үүсгэхгүй хичээгээд эрдэнэ даргыг бол өөрөө ингээд утхан утахгүй бас ажиллаа өгөх байхаа гэж найдаж байна. За тэгээд гар тавьсан баярлалаа. За асуулт тавьвал хариулах. Асуулт том байна. За энэ асуулт нь хамгийн санал асуултыг ардчилсан намаас одоо явуулсан шодрын хуртанаар оролцох асуудал гүшүүлсэн байгаа. Та бүхний дугасаар эрдэнэ даргыг огцруулах гэж бодож байгаа юм. Улсын хурлдах намын гишүүдээ бас хамтд нь оруулж байгаа гэж ойлгох уу энэ? За ер нь үндсэн хуулийн хэлцүүд ирэхэд бас нэлээд хугацаа өнгөрсөн. Эхний хэлцүүдийг тусаад хоёр дахь хэлцэл рүү бас орох гэж байна шүү. Энэ хугацаанд одоо манай намын удирдлага, одоо эрдэнэ намын дарга нөгөө
бүлгээ тараацсан зөвлөгөөд байгуулсан байгаа шүү дээ. Зөвлөлийн гишүүдийн оролцоо өнөхөр туйлын хангалттай байна. Аль бие усны хэрэгжүүлс боловсруулсан намхай гишүүдээр хилцүүлсэн ажил хэрэг санал байхгүй шахав. Одоо энэ тадыг цаас байна л да. Энэ 2019 оны 7 сарын 31-ний өдрийн манай их хурлд гарцсан зөвлөлийн санал ажлын хэсэгт өгсөн. Энэ гурван санал өгсөн байгаа. За нэгдүгээр нь энэ парламентын засаглалыг бичүүлэхийн тулд Монгол улсын ерөнхийлөгчийг улсын их хурлаас сонгодог болох гинэ. Хоёр дахь нь төвийн эдийн засгийн санхүү төсвийн сахилга бат хариуцлагыг тодорхой болох орон нутгийн эдийн засгийн бие даасан байдлыг хангах гэдэг. За гурав дахь нь ард түмний засаглалыг хэргийг хангах парламентын хариуцлагыг дээшлүүлэх зорилгоор их хурлын гишүүнийг юу нэгтгэх. За ингээд энэ санал ихэд хэцүү. Эсвэл бол өөрөөсөө нэг юм орой сууж байгаа бичсэн юм уу? Ямар ч байсан намынхаа гишүүдийн оролцоог багт хангаж чадаагүй. Та бүгд одоо хангалттай ажиллаж чадахгүй нэг хангалтгүй ажиллаж байгаа. Маш хариуцлага байгаа нэрээс. Ардсан нам өнгөрсөн хугацаанд ээж засаг бариад явж байсан. 2012-оос 16 засаг бариад саяхан хүртэл одоо улс орны өмнө хөгжил төвшин хариуцлага хүлээж байсан. 16 оны сонгуулиар хэдийгээр ардсан нам 9 судал авсан ч гэсэн нийт сонгогчдын одоо 40 орчим хувийн дэмжлэгийг авсан. Ийм нам. Энэ авсан санал энэ ард түмний хүлээсгийн итгэлийг бодоод үзсэн ч гэсэн ардсан нам хариуцлагатай хандах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр үндсэн хууль хэлцэж явах намын дарга гадагшаа яваад зугаалаад алга болчихдог. Эсвэл уул аваад дахиад явж явах ийм л байдалтай байна. Тэм учраас одоо энэ иргэдэд дарга хандаж хэлэхэд одоо лай болохоор одоо зай болж өгөө. Энэ намын ажлыг хийж чадахгүй байгаа ч юм бол одоо тодорхой байна. Тэм учраас тэр чаддаг хүнд энэ намын ажлыг өгөх хэрэгтэй. Энэ олон мянган ардсан намын гишүүд дэмжигчдийн итгэл зүтгэлийг бити ингээд хөсөрдүүлээд хувийн эрх ашиглахаа төлөө ингээд яваад бай. Одоо та бол энэ ардсан намыг өдөрч чадахгүй болохоос зайгаад тавьж байгаа. Ийм санал хэлбэр. ардсан намын зүгээс нэг тодорхой хэмжээний акцууд бас зохион байгуулаад байгаа л да. Чагсаал цуглаан гэхдээ өнөөдөр бол жишээ нь одоо ямны гадаа бас зохион байгуулж байна. Та бүхний зүгээс эндээ бас ямар байр суурьтай байгаа вэ? Энэ дээр их олон удаа байр суурь илэрхийлсэн. Манай намын одоо улс төрийн үйл ажиллагааг бол ерөн сүүлийн үед ойлгоход хэцүү болсон шүү дээ. За эрдэнэ гэдэг хүн бол Монгол Ардын намын нөгөө манай бүлэглэлийн инкод гэдэг хүнтэй одоо салшгүй холбоотой улс төрийн үйл ажиллагаа явуулдаг болсон. Дээрээс нь манай намын үйл ажиллагаа бол эдийн засгийн одоо тодорхой бүлэг хүмүүс шууд нэрлэхэд бол худалдаа хөгжлийн банкны захиалга ашгүй явуулдаг болсон. Сахал эрдэнэ үйл гэдэг хүн баригдлаа хариуцлаа гэхээр манай нам жигсаал хийдэг. Эсвэл биеийн бол тогтсог болохоор манай нам жигсаал хийдэг. Энэ хууль шүүхийн байгууллагын өдөрт авилгацсан удирдлагыг өөрчлөлийн солийг гэхээр л манай нам жигсдэг. Ийм л болсон шүү дээ. Тийм учраас энэ намын удирдлагад авилгачлал байгаа цагт бол улс төрийн нам эрүүл үйл ажиллагаа явуулах ямар ч боломжгүй байна. Тийм учраас ардсан нам эхлээд энэ толгойдоо байгаа авилгачдаас салах хэрэгтэй. Ер нь ганц ардсан нам гэлтгүй энэ ардын нам энэ Монголын төрд байгаа авилгачнад хариуцлага тооцож иж Монголд шударга ёстой багтана. Хариуцлага бий бол тэрний араас хөгжил дэвшлийн тухай ярина. Одоо та бүгд нэг жишээ хэлье л да. Энэ Монголын төрийн энэ албан тушаалтнууд чинь том жижиг гэлтгүй бүгдээрээ авилгад авна. Ингээд бүр нэг орцсон байна. Саяхны жишээ харсан дээр мэрэгжлийн хяналтын газрын нэг хэлцийн дараахад хэдэн тэрбумаар авилга авдаг. Амсандаа авч болсон. Тэгээд хүлээлтсэн хариуцлага нь 40 сая төгрөгийн хариуцлага хүлээдэг. Нэг бол энэ хөө хэлцэх хугацаа дууссан гэдэг. Нэг бол өршөөлийн үйл гаргаад энэ авилгачтай ингээд суллаа явуулчихдаг. Ийм л уус болсон байж тээ. Одоо ингээд авилгын хэргийг шалгая хариуцлага тооцсон ихээр юу болж байгааг одоо бүгдээрээ мэдчихэж байгаа. Авилгын хэрэг нэг бол мөрдөн байцаах шалгах шатанд замхардаг. Нэг бол энэ прокурорын төвшөнд хяналтын шүүхийн төвшөнд замхраад алга болдог болсон. Авилгач нар хариуцлага хүлээлээ гэдэг мэдээ ер нь хаад ойр үе сонссон. Заахгүй өнгөрсөн 30 жил энэ авилгачтай Монгол улс яаж хариуцлага тооцож чадаагүй. Тийм учраас авилгын хэргийг шүүгч нар прокурорууд энэ авилгад идэвхсэн хүмүүс дахиж авилга авч шийдээд байна. Энэ энгийн одоо энэ хууль тогтоомжийн хүрээнд бол бид нар одоо тэмцээд бол нэмэргүй болсон байна. Тийм учраас үндсэн хуулиндаа тодорхой заалтуудыг оруулаад тэмцэхгүй бол хариуцлага хүлээдэг тэр заалтыг үндсэн хуулиндаа хийж өгөхгүй бол ямар ч
болцоогүй адилхан өөрчлөлт болцоог болсон байна л гэж үзэж байгаа. 하늘은 зүгээр 사람에게 남을 따라 긴 매울 зүгээр гэж бодож байгаа. Хэн 매울ээр намайг бүтэн замтай явах боломжтой гэж харж байгаа. За намын одоо энэ хүн нэрлүүлэх гэдэг тэгэхээр нэрлэх хүн одоо бас алга яг үнэндээ шудраг хүн байх хэрэгтэй. Энэ арчил хүний эрхийн төлөө тууштай зогсож чадах хүн байх хэрэгтэй. Авилга холбогдоогүй хүн байх хэрэгтэй. За тэр эвлэлтэн нэгтгэх гэдэг дээр бол эхлээд бид нар энэ шудрагаас үнд зүйл дээрээ эвлэлтэн нэгтгэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс зүгээр нэг намын эвлэл гэдэг нэрийн доор хэдэн практикууд, хэдэн бүлгийн хүмүүс хоорондоо эвлэлтэн нэгсэн бүрүсгээд сонгуульд орохыг бол эвлэлтэн нэгтгэх гэхгүй. Эхлээд нам дотор шудрагаас тогтоостой. Дараа нь бид нар ил нэгдэл сонгуулийн тухай. За, өөр асуудалгүй ингээд өнөөдрийн мэдээллийг дуусгая. Та бүхэн хүрэлцэн ирсэнд баярлалаа. Багштай маань